Наадамд тавтай морил. Universal Songs 2017 наадам та бүхэнтэйг 10 дахь удаагаа уулзах гэж байна. Монголын урлагийн ертөнцид тодорхойлолтод гэрэлтэх, авьяаслаг, өвөрмөц 21 дуу хоолойг би таах болно. 25 жилийн түүхдээ UBS телевизийн хамгийн олон үзэгчтэй шоу нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Бид шинийг эрэлхийлсэн шинэ мөрөөдөл хүсэл тэмүүллийн гэрч болох болно. Энэ жилийн наадмын ялагч хэн байх вэ? 500 сая төгрөгийн шагналын сантай үндэсний бүтээл эрхэм үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Хувийн дугаар 001 эхний оролцогч Энхээгийн Номин Эрдэнийг угтан авцгаая. Байцгаана уу? 001 хувийн дугаартай Энхээгийн Номин Эрдэнэ байна. Өөрийнхөө сонирхлоор энэ радио телевизийн медиа урлагийн сургуульд элсэн суралцаж орсон байгаа. Би аав ээж дүүтэйгээ амьдардаг. Дуулах маш их сонирхолтой. Би ерөөсөө гэр бүлийнхэнтэйгээ тэмцээнд орсон гэж хэлээгүй байгаа. Шилдэг 30-д шалгаруулж авна гэсэн. Тэгээд тэрэнд нь орчвол байх гэж бодож байна. Ээж аав хоёр ер нь миний дуулж байгааг нэг ч удаа сонсож байгаагүй. Гэхдээ ерөнхийдөө надад итгэдэг, намайг дуулдаг гэдгийг нь мэддэг. Гэхдээ нэг ч удаа сонсож байгаагүй. Тэгээд яг яаж хүлээж авахыг сайн мэдэхгүй байна. 001 Номин Эрдэм. Тэгээ намайг дэмжээрэй. Same bed, but it feels just a little bit bigger now. Our song on the radio, but it don't sound the same. When your friends talk about me, all it does is just tear you down. 'Cause your heart breaks a little when you hear my name. It all just sounds like ooh, ooh. Too young, too dumb to realize that you should have bought me flowers and held my hand. Should have given me all your hours when I had the chance. Take you to every party, 'cause all I wanted to do is dance. Now your baby's dancing, yeah, I'm dancing with another man. Yeah. За, холмоо өнөө. За, манай тэмцээн бол нэг юм бас дотоодын журам байдаг. Эхний шатанд бол нэг бадаг, нэг дахилт дуулуулах юм одоо дүрмтэй. Одоо жил болгон нэг юм анхны хараацай гэдэг энэ тэмцээнийг нээж байгаа гэдэг утгаар гараа сайн байвал бариа сайн гэж нэг үг байдаг. Зориг гаргаж хамгийн түрүүнд ирж бүртгүүлсэн гэдгийг чинь үнэлээд би бол тэмцүүлчихье гэж бодож байна. Баярлалаа. Номин Эрдэнэ сандарч гин үү? Аа, гайгүй. Гайгүй юу? Бүгдээрээ сандарч байгаа. Тийм. Би ч гэсэн сандарч байна. А миний хувьд бол гэвэр юу гэдэг юм. Өшөө жоохон ажиллах хэрэгтэй байсан юм болов уу? Жоохон дутуу ажилласан санагдлаа. Тэгээд ганц нэг авч байгаа өнгөн дээрээ жоохон зориг хэрэгтэй. Миний харвал айгүй тийм мүлгэр дуулаад өнгөрчихөж байгаа юм шиг санагдлаа. Миний хувьд бол тэнцэхгүй. Баярлалаа. Чиний дуулж байгаа ч юм бол эвлэгхэн хөөрхөн ингээд хоолойтой ингээд болж байна. Аа, тэгтээ яг ийм монотон яг л ингээд эхнээсээ дуустал ийм ингээд явсаар байгаа л дуусчлаа. Чи тэрийг өөрөө мэдэрсэн үгүй юу? Илүү их тэр сэтгэлгээ хэрэгтэй байна л да чамд. Чи ер нь хэр сэтгэлийн хөдөлгөөнтэй? Ер нь аймар шүү дээ. Тийм үү. Тэгвэл одоо тэр чинь тэн дээр гармаар байна л да. Дуулвал дуулчих тийм авьяас чамд байна. Нэг шансыг чи. Харин чи дараагийн удаа чи орж ирэхдээ тэр миний яг хэлснүүдийг Жигийн хэлснийг сайн бодоорой. Дууг хэзээ ч нэг хэвийнхаар ингэж дуулж болохгүй. So, are you scared? I'm scared than you. So, би чамаас илүү айж байна гэнэ. Yes. I think that your pronunciation is very good, but maybe you have to scream, sing louder than like that. But I really liked your performance, so to me, it's yes. Okay. Чамайг тэнцүүлчлээ. А хоолой чинь ер нь бол таалагдсан гэж юм. Би чамаас илүү их сандарч байна. Тэгэхээр чамд маш их найдлага тавьж штэ. Жоохон нэг тийм ийм юм хэрэгтэй байгаа. Яг үнэ. Тэгээ ингээ явчихаар чи аймар гуниг юм. Хэрэгтэй тий. Дөнгөж сая бол тайзан дээр хувийн дугаар 001 Энхээгийн Номин Эрдэнэ маань дуулчхаад гараад ирсэн. Тэгээд Номин Эрдэнийн сэтгэлгээг бас. Сонсох нь зүйтэй болов уу? Би уг нь бол аягүй сул хоолойтой. Гэхдээ чанга дуулъя гэж бэлдсэн. Тэгээд тэгсэн тэгэл болсонгүй л. Болсонгүй. Юу, өмнө нь яг ингэж тайзан дээр дуулж байсан туршлага байна уу? Тайзан дээр юу ямар танд уу? Оо, яг ингэж аягүй тийм дуулж муулж байгаагүй. Ерөнхийдөө сургууль хавиараа л сургууль хавиараа. Тийм, тэгж л дуулж муулж явдаг юмсан. Тийм. Шагнал авч ирсэн үү? Шагналыг уг нь түд штэ. За, амжилт хүсье. Баярлалаа. За. Хамтран зохион байгуулагч Боловсрол соёл шинжлэх ухаан спортын яам цахим ертөнцөд соёлтой оролцъё. Займ тэтгэвч Happy Veritas шинжилгээ оношилгооны төв. Эрүүл Монгол хүний төлөө. Займ тэтгэгч Total Music Yamaha brand. Эрхэм үзэгчид ээ, яг одоо миний зүүн гар талд хувийн дугаар тэг 17 Тэмүүжин хүрэлцэн ирсэн байна. Тэмүүжинтэй танилцъя. Өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Танд ч гэсэн өдрийн мэнд хүргэе. Амраад өдрийн мэнд хүрэхгүй юм уу? Амраа их ч гэсэн. Би хажууд. Амраа их угаасаа шууд сандраад байна. Ямар хөөрхөн юм бэ? Багадаа нөгөө анх орж исэн тэмцээн гэвэл Гигальт одод орж исэн. Тийм. 2012 онд орж исэн. Тэгээ шилдэг 25 хүртэл явсан. Дууны сонголтын талаар бол орос дуу. Орос дуундаа нэлээ алтан үеийн нэлээн дээр үеийн дуу. Одоо 85 оны яг нэг хит болж исэн дуу. Игорь Скляр гэдэг хүний Комарово гэдэг нэртэй дуу. Тэмүүжин хараа хан чам нэг зүйл зөвлөхөд битгий сандраарай за чи. Бид хоёрт яриа өгөхдөө сандарч байгаа юм чи тайзан дээр гараад аймар сандрах гээд байгаа байхгүй юу? За баярлалаа. Болоогүй юм. Болоогүй тий. Битгий сандраарай за юу. Тэгээд амжилт хүсье. Тэнцэн шүү за. Юу юуг явчих гээд байгаа юм. За, одоо явж байна. За. За. Сайн уу? Сайн уу? Сайн уу? Юуны өмнө шүүгчдээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, баярлалаа. Аа. Хувийн дугаар тэг 17. Тэмүүжин. За, Тэмүүжин юуд болох гэж байна? Игорь Скляр Комарова. Аа, за. На недельку до второго я уеду в Комарово, поглядеть отвыкшим глазом на Балтийскую волну. И на море буду разом, кораблем и водолазом, сам себя найду в пучине, если часом затону. На недельку до второго я уеду в Комарово, сам себя найду в пучине, если часом затону. На недельку до второго. Боллоо. Ах Батсайхан, ох Батсайхан, ах Батсайхан погоди гэж байгаа шүү. Тэмүүжин биз. Оо, Тэмүүжин. Тэмүүжин А, Тэмүүжин тий. Батсайхан саяны өмнөх тий. Ну погоди гэж байгаа шүү. Юу ингээд тайзан дээр байгаа байдал ингээд аймар гоё нүүрний баясгалантай. Чи их гоё залуу байл уг нь. Уг нь. Тэрүүгээр нь бол тэрүүгээр ёстой гоё залуу байл. Тэгээд би бас нэг худлаа нэг телевизээс сурсан орос хэлтэй. Хэллэг бол ёстой хэцүү юм байна. Тий. Оросын суваг ингээ үзэж байхад арай өөр яриад байх шиг байд. Тий. Болохгүй нөө. Шударга хэлье те. Болохгүй байгаа юмыг болохгүй гарan л хэлье. Болохгүй. Тийм шүү дээ. Миний хувьд бол тэнцэхгүй. Миний хувьд бол тэнцсэнгүй. Чи гэхдээ энэ шоун дотор аягүй гоё өнгө нэмлээ. Тийм, тэр чинь бол их хөөрхөн байлаа. Эхнээсээ ингээд инээж гарч ирээл те. Сайн бэлтэж байгаа дараа орж ирээрэй. За. To me, you look very funny and very nice. I can see in the future you will have your personal show in television. But we are looking universe best song and singer. So sorry. To me, no. Уучлаарай. Thank you. За, миний тэнцэхгүй дээ. Уучлаарай. Баярлалаа. Би шууд явуулаад оруулах чинь. Бүгдийг нөө болгоо. Пучинэ гэдэг хэсэг нь хамгийн гоё. Тэмүүжин алдаа нь юу байв? Юу гэв? Жоохон үгэн дээр алдаа, жоохон сандраа, жоохон үгэн дээр алдаа, тэгээ жоохон өнгө алдаад. Тийм. Тэглээ. Өмнө нь одоо тэмцээнд орж байхад ер нь сандрал бага байсан. Энэ универсийн тайз арай л нэг ондоо бүр сандрал арай л их болгоод байна уу? Тийм, ер нь Тэгээд байна тий. Тийм, ер нь том тайзалтай. Тэгээд аягүй сандралтай. Тэ одоо л 17 хүрч байна. Дараа 18 хүрэнгүүт нас биед хүрээд хоолой чинь улам гоё болчихно за юу. За баярлалаа. Тэгээд ирж оролцоорой. Сайн байцгаана уу? За сайн байна уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Хувийн дугаар 2 Мөнхтийн саран марлал. За. Дуулах дуу Jessie J Price Tag. За бэлэн үү? Бэлэн. Амжилт хүсье. We just wanna make the world dance. Forget about the price tag and the butter, cha-ching, cha-ching, and the butter, yeah. But bling, the bling, wanna make the world dance. Forget about the price tag. За. Жижигхэн нэг тийм жижигхэн хэмжээ гуйваад байна. Жижигхэн хэмжээний алдаа байна. Тэгээ магадгүй энэ хөгжимтэй дуулвал чи хэмжээгээ илүү сайн мэдрэх байх л даа. Надад таалагдсан дуу хоолой ч юм уу, надад таалагдсан дууг сонсохоор миний нуруугаар ингээд юм ингээд юм татаа явдаг байхгүй. Сая бол чиний зарим нэг өнгөн дээр тэглээ. Сонин боллоо. Тий. Миний хувьд бол болж гинөө тэнцлээ. Баярлалаа. За баяр хүргэе. Надад бас хоолойны чинь тембр таалагдлаа. Ерөнхийдөө жоохон Jessie J, Rihanna ч юм уу нэг тийм хаяа тийм нэг өнгөнүүд хальт хальт цухас цухас хийж байна. Тэгээд нөгөө нэг яг хөгжимгөөгийг чинь ойлгож байна. Чи зүгээр жоохон ингээд яраад үргэлжлүүлээл явчлаа л даа сая. Жоохон сандарсан уу, яарсан уу мэдэхгүй. Аа тэгэхдээ бол таалагдлаа хоолой чинь. Миний хувьд бас тэнцүүлье. You really choose a difficult song to sing, Хэцүү дуу сонгосон байна гэнэ чамайг. But you sing nice. Гоё дууллаа. So to me, it's yes. Yes. Баярлалаа. За, миний ер нь бол тэнцэж байна. Нэг юм хэмжээ шаардсан ийм дуунуудыг нэгдүгээр шатанд сонгодог бол жоохон тактик буруу л байдаг байхгүй юу? Нэг хү а и о энэ тэр гэсэн нэг ийм юмнууд чинь нэг дуулахад аягүй хэцүү шүү дээ, хөгжимгүй байх тий. Ер нь бол тийм юм миний бас боддог байгаарай заа. За амжилт хүсье. Тэнцчихлээ. Баярлалаа. Тэнцүү боллоо шүү. Цаашаа улам хичээгээрэй. Манай саран марал үнэхээр хөөрхөн юм а тайзан дээр гарч ирээд та хамгийн сүүл гараад ирлээ. За ямар вэ? Гоё байсан. Ер нь өөрийнхөө хүсэл мөрөөдлийг биелүүлэх гэж явж байгаа болохоор үнэхээр хэр удаан бэлдсэн? Аа 7 2 7 хоног л бэлдсэн. Яг энэ дууг бол Энэ дууг яагаад сонгосон? Энэ дууг уу? Энэ дууны ер нь хэмнэл нь надад таалагдсан. Бас тэгээд аянч дээр ер нь Jessie J дуучныг сонсдог дуртай болохоор сонгосон. Шүүгчид юу гэж хэлэв? Зөвлөгөө авах өгөх юм юу байв? Хоёр дахь шатан дээр анхаарах зүйл юу байна? Хоёр дахь юу эхний шатан дээр болохоор ийм хэмжээ шаардсан дуу сонгосонд буруу юм гэж Долгион шүүгч хэлсэн. Нэг ийм хэмжээ шаардсан ийм дуунуудыг нэгдүгээр шатанд сонгодог бол жоохон тактик буруу л байдаг байхгүй юу? Хэмжээн дээрээ бага зэрэг алдсан гэж хэлсэн. Тэгээ магадгүй энэ хөгжимтэй дуулвал чи хэмжээгээ илүү сайн мэдрэх байх л даа. Жижигхэн хэмжээний алдаа байна. Ер нь дараа дараагийнхаа шалгаруулалтуудын дуунуудыг ер нь оролцогчид маань аль хэдийн бодсон байдаг. Чи бүр нэгдүгээр шатанд орж ирэхдээ бодсон байсан. Одоо юу бол ер нь юу нэг хоёр хэдэн дуун дээр эргэлзэж байгаа. Гэхдээ нэг дуу гэх юм бол нэг Ariana Grande, Nicki Minaj-ын дуулсан Side to Side. Аа за тийм. Тэрийг бодож байгаа. Бүжиглэх хэрэгтэй шүү дээ. Чи бүжиглэх үү? Магадгүй. Хамтран зохион байгуулагч Боловсрол соёл шинжлэх ухаан спортын яам танхим ертөнцөд соёлтой оролцъё. Өдөр хоног шөнөөр зааглан эргэсээр. Хүмүүсийн амьдралын хэв маяг, мэдрэх мэдрэмж, төсөөлөл бүх зүйлс цаг хугацааг даган хувьсан өөрчлөгдсөөр. Дуулах хүсэлтэй мянга мянган залуус. Тэд нэг л зорилгын дор, нэгэн зорилгын төлөө дуу хоолой хөгжмийн эгшгээр өрсөлдсөөр. Амжилт, шинэчлэл, хувьсал энэ бүгдийг чи л хийж чадна. Өнгөрсөн биш,. Ирээдүй ч биш. Зөвхөн яг одоо. Сайн байна уу? Сайн байцгаана уу? Сайн уу? Сайн уу? Ноднин байлаа те, ноднин байсан те. Ноднин байгаагүй байх. Урьдчилан байсан уу? Ер нь байсан уу? Урьдчилан ч байгаагүй. Анх удаа орж байгаа. Аа? Анх удаа орж байгаа тий. Анх удаа орж За, Долгион андуурч. Би андуурч байна. Аргагүй их олон хүн шүүсэн хүн. Тий. 10 жил шүүсэн хүн шүү дээ. Тийм шүү. Хэдэн мянгаар байгаа ч тий. За ямар дуу дуулах вэ? All of me. All of Josh Legend. John Legend. John Legend байхаа тий. Аа. John Legend. Yeah. Yeah. John Аа, yeah. Yeah. Да, Данцанковын дарга давай давай дуул даа. Wow, it when you smile the most, driving me and you kicking me out. Got my head spinning, no kidding, I can't pin you down. What's going on, my beautiful mind? I'm your magical mesmerite, and I'm so dizzy, don't know with me, but I'll be alright. My hand is under water, but ready fine. You're crazy to go off my mind. За баярлалаа. За. John Legend маань авгайдаа хийгдсэн үү яасан бэ? Хачин болцсон байх чинь. Харин жоохон сандраад анх удаа ийм тэмцээнд орж байгаа болохоор. Харин тийм ээ, би ч гэсэн анх удаа шүүж байгаа. Бас сандраад байгаа тий. Тийм. Гэхдээ сандарна гэдэг бол шалтаг биш шүү дээ хандаа тий. Тэ тембрийн хувьд гэх юм бол сонирхолтой юм уг нь цухуйж байна. Уг нь сонирхолтой юм цухуйгаад байна. Магадгүй би чамайг дууг Монгол дуу дуулах юм бол үеийнхээ охидуудыг уяраадаг гэдэгт бол эргэлзэхгүй байна. Гэхдээ энэ удаад бол энэ дуун дээр бол үгүй. Усангүй. За. Арай жоохон бид хэрэгтэй юм байна. Арай бас хоолой чинь жоохон юу байна? юу гэдэг лээ. Өшөө бэлтгэл хэрэгтэй юм байна. Амьсгаа, үг зам. Ингэж гоё үргэлжилсэн чи тэр нэг хамгийн сүүлийн хэсэг дуулсан шүү дээ, тэ? Аха. Яг тэр хэсэг дээр ингээд 3 нот үргэлжлээ. Цааш аймар гоё ингээд дуусах юм их чи 3 нот дуулчаад дөрөв дэх дээр нь дундуур тас татаад нөгөө нэг аймар гоё ийм хэсгийг бүр алга болгочих. Тэгээд дараагийнх нь шууд залгаж орж ирээ. <laughs> Тий, тэгэхээр нарийн юмнууд их байна. Тэгээд дараа сайн бэлтэж байгаад орж ирээрэй. За. Энэ удаа арай тэнцвүүлж чадсангүй. За. Somebody said John Legend lost his wife. Sadly. You need to put more emphasis, like be happy what you do, even if the song is sad song, you need to make us together part of the song with singing. So, sorry, Tintin. Долгионы хэлсэн шиг яг нөгөө эхнэрээ алдсан John Legend шиг тийм байлаа гэж байна. Уг нь бол энэ чи эхнэртээ зориулсан дуу шүү дээ, тий? Бүр хайраа илэрхийлсэн дууг чи бүр хаягдсан юм шиг болгоод дуулчихлаа <laughs> гэж нэг ясандаа бол тий. За амжилт хүсье. Дараа нь сайн бэлдэж байгаад Тэнцсэнгүй юм. Тий, орж ирээрэй за. За. Эрхэм баян эрүүл мэнд, эрүүл Монгол хүний төлөө. Элэгний VЦD вирус тоолох. Элэгний татварлыг тодорхойлох Fabrescan технологи. Холоодны хеликобактерийг амьсгалын уреаза тестээр тодорхойлох. Элэгний вирусын генотип тодорхойлох. Б вирусын гадаргуугийн антиген тодорхойлох. Эрүүл мэндийн бэлгийн карт. Байгууллагад зориулсан багц шинжилгээ. Happy Veritas оншилгооны төв. Сайн байцгаана уу? Үзэгчид шүүгчдэд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Нод 21 дугаартай оролцогч Амарбаяр гэж хүн байна. Байгууллага хамт олноо төлөөлөн оролцож байгаа. Оо за та аль байгууллагыг төлөөлж байна вэ? Дарханы Дархан уул аймгаас ирсэн нийтийн аж ахуйн үйлчилгээний газрын төлөөлж оролцож байгаа юм байна. За за. За дуугаа эхлэх үү? За. Не слышны в саду даже шорохи. Все здесь замерло до утра. Если знали вы, так мне дороги подмосковные вечера. Речка движется и не движется, все из лунного серебра, песня слышится и не слышится, это тихие вечера. За боллоо. Сүүл рүү нэлээн жоохон сандарчих шиг боллоо тий. За миний хувьд бол арай тэнцвүүлж чадахгүй нэ уучлаарай. Looks like you also made a mistake, if I'm correct. So the song was not so nice. Тэгээд the mistake. So no, to me no, sorry. Уучлаарай. Үгүй. <laughs> За миний хувьд бол yes гэж хэлье. Хөөрхий юу энэ дуу бол аягүй их тийм сэтгэл шаардсан дуу. Тий. Сэтгэл шаардсан. Тэгээд сэтгэл бол байна. Тийм ээ, ерөнхийдөө ингээд би бол тэнцлээ л гэж бодлоо. Нэгдүгээр шатанд. За миний байр суурь бол Баярлалаа. Амар баяр ах холоос зориод ирсэн байна тэ. А насны хувьд ч гэсэн манай оролцогч нэлээ ахмадынхаа тоонд орох байх. А тэгтээ Амар баяр ах аа. Тэгтээ энэ бол тэнцвүүлэх шалтаг биш. А бид нар маш олон сайн дуулдаг хүүхдүүдийг бас хасаж байгаа тэ. Тэрийг таныг бас ойлгох байх гэж бодож байна. Тэгтээ ямар ч байсан манай наадмыг одоо зориод ирээд өөрийгөө сориод үзсэн энэ сэтгэл зүтгэлийг чинь бол үнэлж байна. Бүгд нэг алга жишээ. А тэгээд таны байгууллага хамт олон чинь гэсэн таныг харж танаар бахархаж байгаа байх гэж бодож байна. А миний хувьд гэвэл уучлаарай тэнцсэнгүй. За 3-1. Event Coach Total Music Yamaha brand. Сайн байцгаана уу? Намайг Гэрэл Золмонгийн Гэрэл сүрэн гэдэг хувийн дугаар 51 Дорногов аймгаас оролцож байгаа. За бэлтгэл нь хэр байгаа юм болоо? Тэр холоос зорж ирсэн оролцогчийн хувьд тэг ямар дуу дуулах юм бол? Бэлтгэл бол сайн. Тэгээд дуулах дуу гэвэл cover song аягатай дуу байгаа. А тэгээд аяга барьсан юм уу? Би чамайг юм уугаа яваад юм гэж бодсон шүү дээ. Тэ? Ямар гоё энийг хий ингэж одоо чимэглэх үү? Тий, өөрөө эмэгтэй хүмүүсээ гэж. Бэлтгэл хангалттай сайхан уу? Сайн байгаа. За ашгүй ашгүй. Дорногов аймгийнхан маань оролцогчид дэмжээрэй. Яг одоо Гэрэл сүрэнгийн эхний шатны аягатай дуу хамтдаа үзэцгээе. I got my ticket for a long way round to buy the whiskey far away, and I sure would like some sweet company and leaving tomorrow. What you say when I'm gone? When I'm gone, you're gonna miss me when I'm gone. You're gonna miss me by my hair. You're gonna miss me everywhere. Oh, you're gonna miss me when I'm gone. I got my ticket for the long way round, the one with the prettiest of views. It's got mountains, it's got rivers, it's got sights to give her shivers. She will be prettier, the prettier with you when I'm gone. When I'm gone, you're gonna miss me when I'm gone. You're gonna miss me by my hair. You're gonna miss me everywhere. Oh, you're gonna miss me when I'm gone. When I'm gone, you're gonna miss me when I'm gone. You're gonna miss me by my hair, miss me by my talk. You're gonna miss me when I'm gone. You're gonna miss me when I'm gone. Баярлалаа. Hey, looks like to be in the movie Pitch Perfect. Yeah. That's very difficult singing with the hands and the glass, but I really liked it. You look very good, very nice voice. I think you deserve the opportunity to go to the next level. So, same, it's yes. Маш их таалагдсан. Ялангуяа энэ ингээд те аягатай энэ чинь хэмжээ өөрөө ингээд бараг бөмбөр тоглож гэсэн үг шүү те. Тэгээд зэрэг дуулах гэдэг чинь маш хэцүү. Үүнийг маш сайн гаргаж чадлаа. Дараагийн шатанд чамайг тэнцвүүллээ гэхэд бол яг. Хэлж болохоор тий. За, баяр хүргэе. Ер нь маш их таалагдлаа. Энэ бол маш хэцүү одоо тоглолт шүү дээ ингэж хэр баргийн хүн ингээд чи бол маш ритм сайтай байна. Тэр бол дуучин болох гэж байгаа хүнд маш чухал. Чиний нэг гоё өөрийнхөөрөө байгаа тэр дундуур хийж байгаа өөрчлөлтүүд, нугалаанууд, дууны төгсгөл маш чухал байдаг. Эхлэл, төгсгөл тэг их гоё дуусгаж чадсан шүү за. Баярлалаа. Баяр хүргэе. Тэнцвэрлээ. За. Манай Гэрэлсүрэн бол авьяаслаг монголчуудын кадр ажилтан зогсож байна энд, тийм ээ. Тэнд бол бас гоё номер байж магадгүй. Ер нь бол манай тэмцээн дууны тэмцээн өнөөдөр дуугаа анхаараарай дараагийн шатанд би бол тэнцвүүлье гэж бодож байна. А энэ бол мэдээж амаргүй асуудал тий. Гэхдээ хүн чинь ингэдэг байхгүй юу? Тэрэндээ түүртэй, тэрэндээ хамаагүй анхаарлаа тавиад дуулах юугаа алдаад авах байл гэж. А хэрвээ хоёуланг нь төгс хийдэг бол одоо ярих юм байхгүй тий. Тэнцлээ. Баярлалаа. Тэнцэн тэнцэн. Тэгээд юу одоо юу гэдэг магадгүй одоо энд бол зүгээр ганц микрофон тавиад дуугарч шүү дээ, тэ. Магадгүй чиний ширээн дээр хийж байгаа над ажиллагаагч чинь арай өөр саундыг гоёор шидээд дуугарсан бол илүү гоё сонсогдох байсан байх. Гэхдээ би зүгээр нэг юм хэлэхэд чи наадахантайгаа наадахангүй зүгээр дуулаад тэнцэх байсан шүү. Чиний тембр чинь надад маш их таалагдлаа. Үнэ үнэ. Баярлалаа. Тий. Дайн тэтгэвч Happy Very Dance шинжилгээ оншилгооны төв. Эрүүл Монгол хүний төлөө. Сайн байцгаана уу. Солонгоо гэдэг 191 дугаартай. Тэгээд солонгос дуу дуулах гэж байгаа. Солонгоос солонгос дуу дуулах юм байна тий. За. 천 번이고 야. За, уучлаарай. За, дахиад 50 50. Одоо дахиад алдвал өршөөл байхгүй шүү. 천 번. За. Relax. Easy. Тайвшир. Тайван. 천 번이고 다시 태어난대도 그런 사람도 없을 테죠. 슬픈 내 삶을 따뜻하게 해준 참 고마운 사람입니다. 그런 그댈 위해서 나의 심장쯤이야. 얼마든 아파도 좋은데 사랑이란 그 말을 못해도 먼 곳에서. За, миний яг тасрах нь байна. Тасрахаас ч юм зогсоо. Миний одоо их сандруу юм байна. Харин тийм. Зүгээр үз өнөөдөр яасан? Гайгүй өдрөө. Ер нь бол ядаж нэг хүний дараа ороод ирж болох болов уу? Тэгвэл арай жаахан. Үгүй яалаа гэж тэ. Одоо тийм юм байхгүй шүү дээ. Та чи бүгд бас сандарч л байж байгаа шүү дээ. Тэгээ миний дүү болохгүй байна. Уучлаарай. За. Ер нь бол зөвхөн тэмцээнд ч гэлтгүү тэгэл амьдрал ер нь тэгэл товлсон өдөр бүх юмдаа бид нар өөрсдийгөө бэлддэг те. Магадгүй чи энэ тэмцээнд бас өөрийгөө бэлдсэн байх. Тэгээ энд бол зөвхөн дуу бэлдээд хангалтгүй гэдгийн илрэл нь бол яг энэ л дээ. Бид нар бас давхар сэтгэл зүйгээ бэлдэх хэрэгтэй байдаг те. Яг тэрэн шиг сэтгэл зүйн бэлтгэлээ жоохон дутуу хангасан юм уу даа. Хоолой чичрээд сандраад үнэхээр явахгүй байна те. Үнэхээр болохгүй. Хоолойны хувьд ч гэсэн бэлэн биш байна. Арай тэмцээнд ороход бол хэмжээний биш байна за. За. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Оролцогч Тэг 25 дугаартай Уран цэцэг. Ер нь багасаа дуулсан. Сургалтанд бол суудаг байсан ч гэсэн яг тэр чиглэлээр бол ингэж дагнаж ерөөсөө яваагүй. Тэгээд маш их зориг гаргаж энэ тэмцээнд оролцож байгаа. Тэгээд 10 дахь удаагаа зохион байгуулагдаж байгаа тэмцээн уралдаанд оролцож байгаа оролцогч бүр тэнцээсэй гэж ялангуяа хөтлөгчид Амраа бид хоёрын зүгээс их боддог юм аа. Тэгээд. Чи тэнцэх байхаа би тэгж бодож байна. Өөртөө итгэлтэй байгаарай, зоригтой байгаарай, хүчтэй байгаарай. За баярлалаа. Хичээнэ. Тэг 25 дугаартай Уранцэцэг байна. Намайг дэмжээрэй. Өнөөдөр Michael Jackson-ы Man in the Mirror гэдэг дуу бэлдсэн байгаа. Вау. I'm gonna make a change for once in my life. It's gonna feel real good. Gonna make a difference. Gonna make it right. As I turn up the collar on my favorite winter coat, that's when it's blowing my mind. I see the kids on the street when not I love to eat. Oh, mine to be blind, pretending not to see their need. Some of this we got, all broken bottle top, and a one-man soul. We follow each other on a wind, you know, 'cause I got nowhere to go. That's why I want you to know I'm starting with the man in the mirror. I'm asking him to change his ways. And no message could have been any clearer. If you want to make the world a better place, take a look at yourself and I'll make that change. Баярлалаа. За Уранцэцэг муугүй шүү. Мэдрэмж байна. Тэ гоё торгон нуглаанууд хийж байна. Мелизм бас нэг юм хэлж байна. Тэ тэгээд дууны сонголт бол их эрсдэлтэй. Энэ бол бас сайн чанар тийм ээ. Бас одоо тийм зориг гаргаж ийм амаргууд бол дуулж байна. Тэнцлээ. Баярлалаа. Бас яг зөвхөн одоо ингээ хөгжимгүй акапелла дуулахад энэ дууны чинь сонголт зөв үү буруу болсон уу? Тийм минийхээр бол бас яг хөгжимгүй дуулахад бас жоохон тийм сонирхолтой байхааргүй ч юм шиг те. Тэгэхдээ байна. Тэгэхдээ чамд юм байна. Тийм тэгээд магадгүй тэрийг дараа дараагийн шатанд нотлон харуулах байх гэж найдаж байна. Тэнцлээ. Баярлалаа. Тахилтан дээр би чамайг хүлээгээд байлаа л да. Яг тахилтан дээр яаж гоё орох бол яах бол гэд харж байлаа. Ер нь бол таалагдлаа. Гэхдээ өшөө илүү гоё ингэж хүчтэй дотроо хөгжимгүй ч гэсэн чи дотроо темпээ ингээд яг хөгжимтэй юм шиг явж явах хэрэгтэй. Тэ тэр groove илүү оруулж өгөөрэй за юу. За. Тэгээд хоолой чи их таалагдлаа хөөрхөн хоолойтой нуглаатай ер нь ирээдүй байна. Баяр хүргэе. Баярлалаа. I agree with Big G. You choose a very difficult song to perform. Even without music, it's very difficult. But I understood that your voice is very nice and you can show us better. So it's yes. My choice is yes. Одоо чинь таалагдсан чинь. Ингээд чи дөрөв yes авлаа шүү дээ. Хамтран зохион байгуулагч Боловсрол соёл шинжлэх ухаан спортын яам танхим ертөнцөд соёлтой оролцъё. За 37% дугаартай Эммануэл. Би нэрийг зөв хэлж байгаа гэж өөрөө хэлсэн. А танилцсан таатай сайн уу? Сайн байна. За хаанаас ирсэн бэ? Би Бэрэг Вонтонсоос ирсэн. Миний сонгосон дуу бол Никитоны Яна цэцэг. Яна. Миний дуртай дуу. Ямар гоё сонголт вэ? Би ганцхан энэ дуу сурсан. Тий. Монгол хэзээ ирсэн бэ? Би өнгөрсөн жилийн 3 сард ирсэн. За маш их баярлалаа. Амжилт хүсье. Тий. Сохин согтун Сэхан үнэрт янаг цэцэг. Good good. Сэхэмшигтэй чамд юуч Сэтгэл хөдлөн бэлэглэж билээ. Миний бэлэглэсэн янаг цэцгийг. Мэдсээ байж чи хасангүй мөрөөдөж дурдаж явсан сэтгэл минь мөнхийн гүрийгэн орхиоч. Орхомсуу болоод өнгөрсөн. Хачин замыг чинь би ойлгосонгүй. Ховорхон цэцэг минь чи талаагүй. Хонгор чамаасаа би харцахгүй. Миний бэлгэссэн янаг цэцгийг мэдсээр байж чи яасангүй мөрөөдөж дурдаж явсан сэтгэл минь мөнхийн гүнийгэн орхигооч. Жан гадаадын хүн юу гэсэн сонсдог. Apparently everybody speak Mongolian except me. Every гадаад home speak Mongol. Би no. So би чи их сайн мэдж байгаа. I really loved your voice and the song. I know that song and you sing very, very, very nice. So to me is yes. Grazie mille. <laughs> You're welcome, Зүгээр. За энэ бол их тийм амаргүй дуу. Манай Бажкагийн аягүй их нюанстай. Тэгээд сая нюансыг нь бол гаргаж одоо чадаж байна гэж би үзэж байна. Тэгээд тэр нэг ингээд эхнийх нь бадаг нь их тийм зөөлөн хийгээд тэгээ өөрөө ингээд энэ тэр ингээд монгол хэл мэднэ бас ойлгож байна те. Do you speak Mongol? Би монгол бас хэрэг ярьдаг тий. Өө за. Гэхдээ миний сонсож мэдрэмж үнэхээр муу байна. Аа за. Аа тийм учраас надад бол их сонин санагдлаа. Би бол Францаар юу гэдэг вэ? Oui гэдэг лөө. Юу гэдэг лээ? Yes. Oui. Oui. За, oui. Баярлалаа. Би яг юу гэж хэлэхээ бодоол байна. Харин тийм. Бодоол байна. Би бас бодоол байна. Миний хувьд гэх юм бол мэдрэмж байна те. Мэдрэмж байгаа хэрнээс яг тэрийг илэрхийлж байгаа байдал нэг жоохон дутуу. Гэхдээ бас нэг тийм аймар муу биш те. За надад зүгээр нэг инээдтэй санагдсан юм юу вэ гэхээр ингээд тэглээ жи гэх. Намайг ингээд ингээд байгаа юм шиг. Яг над руу заачаад тэглээ орхилоо жи гэх. Гүрийгэн орхилоо чи. Аа за тэгээд яг хав миний хувьд гэх юм бол жоохон хэцүү л байна. It's hard to choose. No, yes or no. Je ne sais pas. Obviously. Obviously. А миний хувьд бол үгүй. Хэцүү дуу сонгосон байна. Ер нь бол таалагдсан. Гэхдээ жоохон дутуу. Монгол тэгээд энэ Нектоны энэ дууг дуулна гэдэг бол хэцүү л дээ. Энэ удаадаа бас тэмцүүлээд үздэг юм уу гэж бодож байна. Тэгэх үү? За. 3-1. Yes. Yes. Баярлалаа. За манай оролцогч маань шүүгчдийг маш ихээр сэтгэлийг нь хөдөлгөж тэнцлээ. Баяр хүргэе. Баярлалаа. Гоё юм уу? Монгол хэлээ илүү сайн сураарай. Мундаг байна. Дараагийн шатанд ямар дуу дуулмаар байна? Аа, магадгүй Нандин шүтэн. Тий. Баярлалаа, амжилт хүсье. Дараагийн шатанд уулзъя. За, баяртай. Өдөр хоног шөнөөр зааглан эргэсээр. Хүмүүсийн амьдралын хэв маяг, мэдрэх мэдрэмж, төсөөлөл бүх зүйлс цаг хугацааг даган хувьсан өөрчлөгдсөөр. Дуулах хүсэлтэй мянга мянган залуус тэд нэгэн зорилгын дор. Нэгэн зорилгын төлөө дуу хоолой хөгжмийн эгшгээр өрсөлдсөөр. Амжилт, шинэчлэл, хувьсэл энэ бүгдийг чи л хийж чадна. Өнгөрсөн биш, ирээдүй ч биш, зөвхөн яг одоо. Сайн байцгаана уу? Сайн байна уу? 5 дугаартай Оргил байна. Энэ өдрийн мэндийг Оргилдоо хүргэе. За та нар ч энэ өдрийн мэндийг хүргэе. Юу гэдэг залуу вэ? Шидээсээ уул уурхайд сурдаг. Сурдаг ч гэдэгтэй. Одоо нэг суралцж байсан гэдэг шиг л бараг суудаг дөө. Хичээлдээ. Яагаад? Сонирхолтой. Талаад яваад юм. Тэгээд яа. Нэг тасалдаг ч юм дөө өвчтөө мөвчтөө гэл аргалаа л. Аргалаад аа. Тэгээ хүмүүс чамайг ерөөсөө тасалдаг гэж бодохгүй л амт өвчтэй л юм юм чи тий. Тэгж байгаа хөө. Бодох нь бодно үстэй. За хичээлдээ суудаггүй Оргил ямар дуу дуулах юм бол доо. Подмосковный вечер. Подмосковный вечер. За. Дуугаа хэр бэлдэв? Хэзээ сонгов? Сайн бол бэлдээгүй. Уржигдар сонгосон байхаа. ШУТИС-ийн уул уурхай сургуульд сурдаг гэдэг чи хичээлдээ суудаггүй манай. Ойлгож байгаа хөө. Тийм, Оргил маань тий. Оргил маань урлагийн зам мөрөө хөхөөр сэтгэл шулуудсан байна. Түүнд бас амжилт хүсцгээе, хамтдаа шүүцгээе, хамтдаа үзэцгээе. За их гоё дуулаарай. Өгөө хараад дуулчих. Аа. Худлаа хэлээ дээ. Чи ч одоо ямар сонин нөхөр гараад ирэв. За юу ч гэсэн ард За яах вэ тий. Не слышно садом даже шорохи. Звезды замерли до утра. Если знали вы, как мне дороги подмосковные вечера. Болсон. Речка движется и не движется. Все из лунного серебра. Песня слышится и не слышится. В эти тихие вечера. Яа. За дүүхөө чи юугаа тэмцээнээ андуураад ороод ирсэн үү үгүй? To be or not to be гэж орж ирсэн биш үстэй арай. Биш биш үнээр. Тэгээд нэг юм нэлээн арабын ертөнцөд нэлээн байлдаад ирсэн нөхөр шиг л Подмосковный вечера гэдэг ямар сонин юугаар дуулж байна. Яаж байгаа тэгдэг нь одоо чиний дуу тэглэж байгаа байдал уу? Тийм үү? Миний сонирхол байхгүй юу та? Сонирхлоо. Тэгээ бэк вокал макалтайгаа хийгээд байгаа шиг. Мэдэхгүй би чамайг ерөөсөө ойлгосонгүй. Юуг нь? Ойлгосонгүй нөгөө дуулж байгаа хэлбэрийг чинь ерөөсөө ойлгосонгүй. Аа бас нэг өөр хүмүүст ойлгуулъя гэж хүсээгүй юм дөө. Тийм. Өөрөө л ойлгосон. За ямар сонин тойрш явж байгаа чинь. За би бол арай ч тэнцэхгүй болов уу гэж ойлголоо тий. За. Гоё гоё. Өөртөө итгэлтэй байгаа байдал чинь гоё гоё нээрэнгээсээ. Баярлалаа. Тийм. Тэгээ одоо ингэ чиний даа гэх нэг монголоо хийгээд шүү дээ. За. Арай л их байна. Одоо нэг энийг нэг ганц нэг бүтэн 3 минутын дунд дээр нэг 2 3 газар хийдэг байхгүй. Гэхдээ бас ер нь бас их хийж байгаа хүмүүс харагддаг юм аа. Чиний бол өөртөө итгэлтэй байгаа байдал өөрийгөө илэрхийлж байгаа чинь гоё байна. Чи айгүй гоё өөртөө итгэлтэй илэрхийлж байна. Гэхдээ яг энэ дууны тэмцээн гэдэг утгаар Оргилоо. Тэнцсэнгүй. Арай ч үгүй байхаа тийм ээ. Өөрийнхөөрөө байна гэдэг бол маш чухал. Дуучин ямарваа нэгэн тэ урлагийн хүнд бол яг тэр юугаа хадгалж байгаа чинь бол таалагдж байна. Тэгэхдээ яг энэ дуун дээр бол яг ийм стил чиний оруулж ирж байгаа тэр арай зохицсонгүй. Тэ нэг жоохон тийм R&B ч юм шиг нэг тиймэрхүү юм оруулж ирэх гээд байна л да. Тэгээ яг энэ орос дуун дээр бол арай зохицсонгүй. За. Тэгээд энэ бол одоо тэнцүүлж чадахгүй нэ. Йой. Like, why you need lyrics? If you come to a contest, you need to learn the words. Even if I know жоохон Mongolian, why you need to learn to read? I don't understand. Тэмцээнд орж ирж байгаа юм чинь ингэж үг харах бол тий буруу. Яагаад? Яагаад тэгж байна гэж асууж байна. Цээжлэг үгээ. Харин тэгэхээр тэр чинь чиний хариуцлага байхгүй тий. Тэгээд you are a good actor. You can make a movie maybe in the future. <laughs> Чи дараа нь бүр ингээд юу кино хиймээр тийм мундаг жүжигчин болох тийм юу харагдчих юм дээ. To be or not to be бол очих хэрэгтэй. Тийм. To be or not to be, think we. Ойлголоо. Тэнцэнгүй. Тэнцэнгүй. Баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. Хамтран Ямар хэцүү юм. Тэг камер байхгүй юм бодсон. Тэ харин би яг юу гэж хэлэхээ мартчихлаа ёо. Ямар хэцүү юм бэ. За одоо. Descendants гэдэг үг маань болохоор үр сад гэсэн утгатай. За тэгээд энд сууж байгаа залуучууд маань болохоор бүгд дуулах сонирхолтой. Тэр сонирхлынх нь үүднээс бид нар бас саяхан бас хамтлаг болж нэгдээд энэхүү бас тэмцээнд оръё гэсэн одоо хүслийг гаргаад одоо орсон байна. За тэгээ манай хамтлаг маань болохоор 7 гишүүнээс бүрдсэн. За тэгээ хүн нэг бүр маань болохоор яг мэргэжлийн дуучид биш. Тэгээ бүгдөө өөр өөр гэсэн тус тусын мэргэжилтэй. Хамгийн анх манай хоёр дүү маань хүрч ирээл Universal Best Song-д орж үзээ л да. Урд нь ерөөсөө тийм бодол байгаагүй. Зүгээр яг жоохон бодол байсан ч гэсэн жоохон айдастай байгаа гэдэг байсан. Бид бүхний одоо энэ дуулах чиглэл маань бол бөөнөрөө сүмд явдаг учраас Бурхны хайрыг бас хүмүүст түгээх зорилготойгоор энэ хамтлаг маань нэгдсэн байдаг юм аа. Тэгээд цаашдаа ч гэсэн энэ дуугаараа энэ чиглэлээрээ маш олон зүйлийг хийхийг хүсэж байгаа. Хувийн дугаар 464 Descendants хамтлаг биднийг дэмжээрэй. Трио, квартет. Квинтет. Квинтет. Секстет. Duo, trio, quartet, quintet. Яг үнэн. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? 464 дугаартай. 464. Descendants хамтлаг, Үр сад хамтлаг. Оо, үр сад. Хамаатнууд юм шиг дээ. Ах дүү. Найзууд юм уу те? Найзууд. Ямар нэр? Шен. Ямар нэр? Хаанаас ирсэн та нар? Descendants. Descendants. Хаанаас ирсэн? Улаанбаатараас. Улаанбаатараас. За. Ямар дуу бэлдэв? Энэ олуулаа дуулах чинь их сонирхолтой. I will sing гэдэг англиар акапелла дуу дуулна. За. Ёстой сонирхолтой. Би бас сонсох гэж бүр тэсч ядаж чинь ийм олон хүн гараад ирсэн. Харин тий дамбраатай дуулах хэрэгтэй шүү. 1 1 1 1 1 1 1 1 2 1 2 3 4 5 6. Захын нөхөр юу юм бэ? Барьсан юм байна. I will sing of the mercies of the Lord forever. I will sing, I will sing, I will sing of the mercies of the Lord forever. I will sing of the mercies of the Lord. With my heart will I make known thy faithfulness, thy faithfulness. With my heart will I make known thy faithfulness to all generations. I will sing of the mercies of the Lord forever. I will sing, I will sing, I will sing of the mercies of the Lord forever. I will sing of the mercies of the Lord. I will sing of the mercies of the Lord forever. I will sing, I will sing, I will sing of the mercies of the Lord forever. I will sing of the mercies of the Lord. With my mouth will I make known thy faithfulness, thy faithfulness. With my mouth will I make known thy faithfulness to all generations. will sing of the mercies of the Lord forever. I will sing, I will sing, I will sing of the mercies of the Lord forever. I will sing of the mercies of the Lord. Та нар хаана дуулж? Цөм хүмд дуулдаг үгүй? Харин энэ саяны бас госпел дуу шиг байна тийм байна. Сүм дээр ирнэ, бас манай гэрт. Яаж тэгээд энэ олон хоолойнуудаа хэн ингээд аваад зааж өгөөд ингэдгийг? Яаж мэргэжил талаас хэн ажиллаад байна? Эсвэл өөр нэг зааж өгдөг хүн байна уу? Ингээ хоолойнуудыг чи салгаад гармони хийсэн шүү дээ. Зарим нэг юмыг заах хүмүүс заадаг нэг эгч байгаа. Тэгээд ихэвчлэн Ганзаяа маань зааж өгдөг. Сайн байна. Сайн байна. Гайхалтай. Яагаад гэвэл хөгжмийн хүмүүс гэсэн бол би бүр их гайхгүй байсан. Зүгээр ингээд ийм шал өөр мэргэжилтэй хүмүүс ийм олон хүн Тэгэхээр нийлээд ийм гармони тий. Тийм гармони дуугараад ийм олон хоолойгоор Капелла гэдэг нь яг номоор одоо орж байна. Тийм байна. Залуучуудаа юу үгүй манай үзэгч олон харж байгаа бол одоо энэ продюсерууд ийм хөгжим сонирхдаг. Энэ бол ийм харьцангуй шинэ төрөл шүү дээ Монгол. Энэ хоёр. Тийм үү? За их гоё тесрэлт байж чадлаа шүү та нар. Манай одоо хоёр дугаар шатан дээр их өшөө гоё юм хүлээгээ сууч шүү дээ бид дөрөв. Тийм одоо нэг жоохон өөр маягийн юм дуулаа тий. Тэгээ жоохон нэг нэгээрээ. За шийдвэрүүдээ хэлье үү. Одоо бүр яриа нөхөр болохгүй. Ойлгомжтой байна. Тэнцсэн. I want to listen his voice very deep. The last one. Тийм чи баасны дуулаад. When you sing жоохон can you just one second? Ганцаараа нэг дуугар даа гэнэ. Доогуур. It's very nice because it's very deep. I think. Хамгийн доогуур. Sing. Oh. Гоё гоё гоё. Гоё гоё. Гоё гоё. Чи бол эднийг ингээд доор нь хундаа мань ингээ авч явж байгаа юм шиг. Тэгэхээр ингээд үе үе жоохон өнгө алдах гээд жоохон цөөргөө болчих гээд байсан шүү заа юу. Тэрийгээ яг гоё ингээд суурьтай ингээ аваа явчих юм бол маш мундаг байна. Баяр хүргэе. За. За. Өөр алаа ичлээ шүү дээ. Бүр гайхтай энэ чинь ийм юм Монголд байдаг юм билүү л гэж бодлоо. Ямар гоё юм. Энэ чи бараг байхгүй шүү дээ. Байхгүй тий. Дүүрийн хоорохон байна уу үгүй юу? Тэгээд би эднэрийг үсрээл нэг хоёр хоолой заа нэг биш ээ 3 4 хоолой дуугарах байх гэж бодсон байхгүй юу? Гэхдээ би яг дуулаад эхлэхэд нь бол ингээл гэж явчихлаа. Одоо хүртэл ингээд бүгдээрээ мэдрэмжтэй хүүхдүүд байна. Намжихгүй байна. Ямар гоё. За баяр хүргэе. Үу та нар нээрээ үнэхээр будаа олголоо. Яа. Йоо, бахархаж байна. За манай Universe сонгосон түүхэнд ийм олон бүрэлдэхүүнтэй ингээ багталчих бүгдээрээ. Ийм олон хүний бүрэлдэхүүнтэй ийм гоё хамтлаг оролцож ирсэн түүх бас байхгүй шүү. Тийм ээ, баяр хүргэе та нар гоё чинь тийм ээ. Дараагийн шатны шалгаруулалтууд аль хэдийн бодсон байгаа юу юу гэж бод? Нэг дуу ямар ч бодсон байгаа. Аа. Хэн нэр билээ? Descendants буюу үр сад. За залуусаа нэг сайхан хүү гэчээ. Descendants хамтлаг Мадмаа. За амжилт баярлалаа. Эрхэм үзэгчдээ баяртай байна те. Гоё байна. Уран бүтээлч бид бүхний зүгээс одоо юу гэдгийг. Гэхдээ их гоё байгаа зү. За би Universe Best Songs наадам бүртгүүлээд энэ жил оролцсноо гээд ирсэн чинь хамгийн эхэнд ирсэн те. Энэ мэдрэмж бас гоё байх гэж бодож байна. Тэгээ дээрээс нь энэ жилийн наадмаа бас нээж дуулж байгаа.